Оржийн Дамб Ярампал гэх залуу Онон мөрөнгийн адуун дээр ирээд "Онон мөрөнгөө, миний морь хурдалж өгөхгүй юм. Манай адуун давхихаар юм байна уу?" гэхэд адуун дундуур нь явж байгаад "Энэ бор азаргаа уй. Эн чинь хурдан азарга байна" гэжээ. Залуу 2 жил дараалан бор азаргаа уйсан ч хурдалж өгсөнгүй. 3 дахь жилдээ өөр азарга уяхаар шийдэж суутал уяа морьдоо барьдаг өдөр нь Онон мөрөн хурж иржээ. Морь уургалахаар явах мөрт нь бор азарга таарахаар уургаараа зайлүүлсхийг харсан Онон мөр бор азаргаа уургал гэжээ. Залуу бор азаргаа аргагүй ирэхэнд уяв. Их сунгаа болж морь гарч ирэх үед хүмүүс дурандаад бор адуу магнаалж явна. Сажваа самдангийн бор үз цуг яваа нь Онон мөрөнгөө хүрэн байх гэлцэн. Онон мөрөнд дэрэгдээ сууж байсан Дамб Ярампэлд "Чи азаргаа тус, түрүүнд яваа нь манай хүрэн байх, цуг яваа нь танаа бор байх. Чи тосож очиод бор азаргаа хөдөлгөөд үз. Манай хүрнээс давбал энэ жил төрүүлнэ, зүү зохолбож ирвэл айрагдана" гэжээ. Дамб Ярампэл тосож очивол бор азарга нь Онон мөрөн хүрний хойноос нэхэж байна гин. Гуйдуулаад үзтэл хүрэн азаргыг дийлж сунгаад түрүүлжээ. Наадмаар Дамб Ярамплийн бор түрүүлв. Онон мөр "За, бор азарганы чинь зооны мах бариад явуулахгүй байсан юм. Энэ жил зооны бариан тавигдсан байна. Одоо хурдлана" гэжээ. Түүнээс хойш Дамб Ярамплийн бор олон удаа айраг түрүү авчээ. Монгол үндэсний бүх хурдан морийг багтаасан 400 гаруй зураг, тайлбар намтартай Дэв Монгол гэрэл зургийн цомог номын сүүлийн захиалгуудаа авч байна. Холбогдох утас 72 30 тэг тэг 39.